Сайн бацхан муу бүдэнд нэг өдрийн мэндийг хүргэе. За бичлэг маань хийгдээгүй нэлээ утчлаа. Ер нь орж жоохон завгүй байснаас болоод за тэгээд өнөөдрийн сэдэв маань болохоор тэр хүн танд хайртай юу? Та хоёрын одоогийн харилцаа ямар байна? Бас энерги шалгалт тэгээд та хэдийхээ ирээдүйд энэ харилцаа хаашаа чиглэх вэ гэж үзэж өгөх болно. Гэхдээ нэг зүйлийг сануулад хэлэхэд ирээдүйг нь болохоор зэрэг би энэ уншлах дээр юм бол уншиж өгөхгүй. Хэрвээ үнэхээр ирээдүйг энэ харилцаагаа сонсоод тэгээд өөрийнхөө энерги шалгалтыг сонсоод зөвлөгөөгөө сонссны дараа та хэд маань үнэхээр ирээдүйгээ мэдхийг хүсэх юм бол энэ харилцаа яг хаашаа явахыг үргэлжлэх үү эсвэл богино хугацааны харилцаа, урт хугацааны харилцаа юу гэдгийг мэдхийг хүсэх юм бол нэг асуулт буюу зөвхөн надтай холбогдоод өөрийнхөө хувийн уншлагыг хийлгэж болно. Энэ дээр болохоор зэрэг харилцааны ирээдүйн уншлагыг үзүүлэх юм бол 22,000-аар үзэх болно. Гэхдээ зөвхөн энэ харилцааны ирээдүйг шүү. Бүр хувийн уншлага нь бол миний хувийн уншлага арай өөр тарифтай байдаг. За тэгээд та хэд маань энэ 3 хүзэрнээс харж байгаад өөртөө л таалагдсанаа сонгоод уншлагатаа орцгоё. За нэгдүгээр группийн маань группээ сонгосон бол уншлагатаа орцгоё. Нэгдүгээр группийн ихнийхээ эхлээд чи энерги шалгалтыг хийчихье. Yung уншлага болгон дээр миний яг энэ хүзэр гарч ирээд. Гэхдээ би бүх хүзрүүдээс илүү энэ хүзэртэй амар хайртай. За одоо нэгдүгээр группийн маань ямар асуудал байна вэ? За та хэд маань энерги яаж байна вэ гэхээр ер нь удаан хугацаанд та хэд маань хайр дурлал гэхээсээ илүүтэй өөр санхүүгийн тал дээрээ, ажил төрөл дээрээ нэг ажлыг эхлүүлгээд байсан эсвэл шинэ ажил эхлүүлгээд хүлээж байсан хүмүүс маань одоо яг ингээд ажлыг санал аваад эсвэл шинэ ажил эхлүүлээд эхэлж байна гэж харагдаж байна. За мөн энэ нь болохоор та хэдий маань нөгөө нэг удаан хугацаанд жоохон уйдгартай байсан, дүнсгэр байгаад байсан ганцаардмал тэр энергиэс чинь гаргаад та хэд маань харин илүү баяр баясгалтай, аз жаргалтай яг энэ та хэдий маань маш их аз жаргал болж байгаа мэдээ гэж ингэж гарч ирж байна. За энерги шалгалтанд та хэд маань таарч байгаа бол уншлагатаа орцгоё. За тэгээд ордыг хэлэх юм бол матар, охин. За дээрэс нь өхөр хилэнцгийн ордныхан байна гэж харагдчихэв. Тэгээд орд нь бол заавал таалагдахгүй байдаг. За хэдүүлээ одоо нэгдүгээр группийн ихнийхээ хайр сэтгэлийн харилцаа юм байна. За энерги шалгалтыг үзгээд ажил төрөл, ажил санхүүгийн байдал дээр шин нүүд хаалга нэгдэж, боломжууд нэгдэж айгүй аз жаргалтай байгаад байсан боловч яг харилцааны тал дээр нь аваад үзэхээр та хэд маань харилцаан дээр нь маш их бие биедээ үл итгэсэн. За нэлээ харилцаа токсик тал руугаа ер нь өнгөрсөн хугацаанаас ахвалаад токсик тал руугаа ороод байсан гэж харагдаж байна. За энэ нь яг юунаас болсон бэ гэх юм бол бие биедээ ерөөсөө итгэж чадахгүй байсан. За дээрс нь энэ харилцаа ерөөсөө шийдвэргүй байгаад байсан. Ер нь ихэнх нь энэ группийг үзэж байгаа хүмүүсийн маань ихэнх нь харилцаад өнгөрч шинээр эхэлсэн харилцаа байгаа баха. Энэ бол жилээс доош хугацаанд үргэлжилсэн харилцаа гэж надад харагдаж байна. Тэгээ ер нь харилцаа эхлээд удаагүй байхдаа л нэлээд токсик байсан, нэлээд хартай, бие биенээ хардсан, үл итгэсэн. Магадгүй ингээд бие биенийхээ нөгөө орон зай руу, хувийн орон зай руу хэд орох гээд байсан гэж харагдаж байна. Нэгнийхээ утсыг үздэг ч юм уу, хаашаа явж байгааг шалгах, за алхам болгоод энэ мөрдөж жоохон өөрийгөө хяналтанд байлгах гэж хичээсэн ч юм уу те. За тэр болгоноос болоод энэ харилцааг ер нь л та хэд маань ингээд дуусгахыг хүсэж байгаа. За энэ харилцааг ерөөсөө ингээд тэр чигт нь дуусгаад цэг тавихыг хүсэж байна гэж харагдаж байна. Ингэснээрээ та хэдэд маань өөрсдөө ч гэсэн үнэхээр зөв замаа гэж харагдаад байна. Яалтчгүй та хэдэд маань энийг хийх ёстой, энэ хүнээс орхих ёстой, энэ токсик харилцаанаас гарах ёстой. Тэгснээрээ та хэд маань яг өөрийнхөө амьдралын балансыг зөв зам руугаа орох болно гэж харагдаад байна. Тэгж та хэд маань яг одоогийн байдлаар харилцааны та хоёрын маань харилцаа ямар байна вэ гэхээр одоогийн байдалд яг ийм шийдвэр гаргах чад байж байна гэж харагдаж байна.
За хэдүүлээ харна одоо та бүхнийхээ задлаад нөгөө хүнийх нь энэгийг авч үзье. За ингээд та бүхний маань хамтрагчид за хосууд нь яг ингээд та бүхэнд хайртай юу гэдээ аваад үзэхэд ер нь өнгөрсөн хугацаанаас ахуулаад энэ хүн бол энэ хайр сэтгэлийн тал дээр за тантай байхын тулд магадгүй ингээд тантай үерхэхийн тулд таны анхаарлыг өөрлөгөө татахын тулд маш их хичээл зүтгэл гаргасан гэж харагдаж байна. Тэгэхээр яалтчгүй та эдээс илүүтэйгээр энэ нэгдүгээр группийнхний маань хамтрагчид илүү их харилцаан дээр илүү гол үүрэг оройл гүйцэтгсэн та бүдгийн анхаарлыг татахын тулд маш их хичээсэн тий. За төрүүлж мессеж хүчээ танилцъя, болцъя, би чамтай үерхмээр байна гэж энэ саналыг тавьж исэн та хэдийн араас бас баггүй гүйж хүчин чармайлалт гаргаж байсан гэж харагдаж байна. Тэгээд энэ нэгдүгээр группийнхний маань X хамтрагчдын хувьд аваад үзэхэд энэ хүмүүс бол яг ингээд харилцаагаа ерөөсөн дууссан гэж хүлээж авахгүй байна. Харилцаагаа тийм хүн дээр дууссан, төгссөн, тийм хүнд нөхцөлтэй бол ерөөсөө хүлээж авахгүй харин жоохон сөрөг байдалтай, сөрөг бодолтой автчихсан. За тэгээд бас жоохон харамсаж байгаа гэж харагдаж байна. Өнгөрсөнд магадгүй ингээд таныг хардаад за жоохон хорих гэж, за таныг контролдох гэж оролдоод байсан бол эрхэндээ байлгах тий тэгж оролдоод байсан бол тэр үйлдэлтэй маш их харамсаж байна гэж гарч ирж байна. Тэгээд яалтчгүй та хэдд маань бас сэтгэлгүй биш сэтгэлтэй та хэдийг маань маш үзэгсэлэнтэй тийм аз жаргалтай эмэгтэй дээрэс нь ингээд өөрөө нэлээд хүчрэхэг өөрийнхөө төвшөнд өөрийгөө аваа явцдаг өөрийнхөө хүсч бодож байгаа зүйлсээ хийждэг тий нийгэмдэр тодорхой эзлэх байр суурьтай дээрэс нь санхүүгийн хувьд нэг хүнээс тийм хараад биш бие даасан ийм эмэгтэй гэж бол та хэдийг маань үнэлдэг юм байна. Бас дээрэс нь маш гоё ээжүүд бол тий хүүхдтэй бол сайхан ээж гэж хардаг. За арай хүүхдгүй байгаа хүмүүсийн хувьд гэх юм бол үнэхээр хүний сайн ээж, хүний сайхан хань болж чадхаар эмэгтэй гэж та хэдийн маань хамтрагчид яалтчгүй та хэдийг үнэлж хүндэлдэг. Тэр ч утгаараа ер нь маш үзэсгэлэнтэй гэж хараад байгаа болохоор та хэдийг бас нэлээд хармалдаг байх талтай. Бусд хүмүүсээс өөртөө нэлээд ихтгэлгүй замтай ухаасан болоод бас та хэдийг алдчих вэ гэж харамлаад байдаг зам байж болно. За харин нэгдүгээр группийн маань өөрсдөө яг энэ хүнийг юу гэж бодож байна те? За харилцааны ерөнхийг нь аваад үзэхэд та хоёрын харилцаа бол үнэхээр хүнд хэцүү одоо ингээд дууссан төгссөн байгаа боловч яг ингээд тус нь аваад үзэхээр та энэ хүндээ бас аюул сэтгэлтэй гэж гарч ирж байгаа. Нэгдүгээр группийн маань яалтчгүй дотооддоо бол сэтгэлтэй. Гэхдээ амьдрал дээр ингээд энэ харилцааг дуусгах нь зөв, энэ харилцааг ингээд дуусгах хэрэгтэй гэж бодож байгаа боловч сэтгэлийгээ гүндээ үнэхээр мэдрэмжин гэдэг юм бол энэ хүндээ маш хайртай гэж харагдаж байна. Нэгдүгээр группийн маань за болж өгвөл тэгээд бас ингээд яг хамтрагчтайгаа адилхан бас нэлээ ингээд харилцаан дээрээ сөрөг зүйлсийг олж хараад байгаа. Өнгөрсөнд хараагүй зүйлсийг олж харж байгаа. Одооноос ахуулаад тий. Ямар ийм хүн байсан байна. Энэ хүн чинь бас миний хараагүй зүйлс байгаа юм байна. Өөртөө итгэлгүй юм байна. Бас хүнийг ингээд хардаад мөшгөөд байх талтай юм байна. Надтай яг ингээд чин сэтгэлээсээ хань болоод амьдрч чадахгүй юу гэсэн маш их эргцүүлэлийг бодоод ирэнгүүт яалтчгүй энэ хүний чинь сөрөг талууд, муу талуудыг ингээд бас бодогдоод байгаа гэж харагдаж байна л да. Харилцааны яг болж бүтггүй талуудыг бодогдож байна. Тэгсэн ч гэсэндээ энэ хүндээ ингээд хайртай болохоор буцаад энэ харилцаан дээр яалтчгүй нэг үйлдэл аваад харилцаагаа ингээд эхлүүлж хийсэн гэж бодож байгаа ч гэсэн ерөнхий байдал бол угаасаа тийм биш байгаад байсан. За тэгээд бас ингээд яг та хоёр хамтдаа байхаараа санхүүгийн тал дээр нэлээ өсөлттэй, дэвшилттэй байдаг. Хамтдаа ингээд санхүүгийн тал дээр нэлээ их зүйлсийг хийж чаддаг хүмүүс харагдаж байна. Тэгэхээр яалтчгүй бас санхүү чинь энэ хүнээс хамааралтай байгаа учраас за яг хамааралтай гэхээсээ илүүтэйгээр нэг тийм
хамтдаа ингээд хийсэн, бүтээсэн, хийчихээр тийм зүйлс их байгаа болохоор яалтчгүй нэг тийм эсвэл надад бас нэг орж ирээд байгаа мессеж нь юу вэ гэх юм бол таны хамтрагч танаас илүү санхүүгийн байдал дээрээ илүү танд тусламж дэмжлэг үзүүлдэг ч юм уу тийм бас гой бэлэгсэлт үнэтэй бэлэгсэлт авч өгдөг байж болно. Тэр болгоно нь бас танд их таалагддаг гэж харагдаж байна. Яалтчгүй энэ болохоор сэтгэл хайр дурлалаас гадна бас ингээд хөрөнгө чинээний хөрөнгө хэрэгцээ хүний амьдралын хэрэгцээн дээр ингээд хэрэгцээтэй зүйлс тэр хүнд чинь байгаад байгаа байхгүй юу. Тэгээд энэ нь бас таныг ингээд энэ хүнтэй байх том шалтгаан болоод байна. За бид хоёр хамтдаа ер нь ирээдүйд байх юм бол бид хоёр санхүүгийн байдал дээрээ нэлээд тогтвортой, нэлээд амжилттай байж чадна. Бид хоёр сайхан амьдралыг босгож чадна. Бид хоёр хамтдаа ийм боломж байна гэсэн зүйлсийг та хэд маань бас хараад байгаа. Тэр потенциалыг хараад байгаа учраас яг ингээд шууд энэ хүнээсээ салъя болъё гэхэд хүндрэлтэй байгаа гэж харагдаж байна. За хэдүүлээ одоо харин сахиузуудаас нөгж байгаа зөвлөмж зөвлөгөө байна. Эцгийн 1-р группийг хийгээ. За 1-р группийн хувьд болохоор зэрэг өгч байгаа зөвлөмж зөвлөгөө нь юу юм бэ гэхээр энэ харилцаан дээр жоохон хүлээлт хэрэгтэй байна. Яг ингээд тухайн эмоцороо шийдэх биш те сэтгэл хөдлөлөөрөө ингээд шууд шийдэх биш хурдан шийдвэр гаргахаас илүү жоохон нухацтай нөгөө хүнээ цаг хугацааг нөгөө бибидээ итгэх тэр орон зайг нь олгоод те тэгээд бас ингээд сэтгэл зүрхэн чин үнэнчээр зориулаад хийх нь ингээд явж чадах юм бол энэ бол маш гайхалтай эхлэл, маш их аз жаргалтай харилцаа болж чаднаа, бас маш их баялаг бүхий л зүйл энэ харилцаан дээр ингээд зохицолсон маш их потенциалтай ирээдүйд аз жаргалтай харилцаа болж чадна гэж харагдаад байна. За тэгээд бас энэ хүндээ үнэхээр боломж олох уу, яах уу гэж бодоод байгаа бол боломж олгох хэрэгтэй. Танаас ингээд гуугаад таныг буцаад ингээд нийлъя, уурхъя, би ингэж чадна, тэгж чадна гэж их амлалтууд өгöd бол тэр болгоныг бас нэг хараад үзэхэд зүгээр байна. Сэтгэлээ, мэдрэмжээ бас их сонсоод үзээрэй гэж харагдаад байна л да. Яалтчгүй энэ харилцаан дээр хүлээлт хэрэгтэй. Ер нь заримдаа тийм байдаг те харилцаа эхлэхдээ ингээл би бинийгээ хардаал үл итгээл ерөөсөө итгэхгүй тэр хүнийгээ жоохон хянчгаал за тэгээд дээрэс нь ямар нэгэн байдлаар ингээд судалгаа явуулах ч юм уу тэр хүнийхээ талаар ингээд найз нөхдөөс нь асуугаал хаана байна юу хийж байна ч юм уу иймэрхүү зүйлс нь нөгөө хүндээ эсэргээрээ нэг мөрдөөд мөшгөөд ингээд хорхоод цагдаад байгаа юм шиг мэдрэмж төрүүлдэг. Гэхдээ та хоёр бие-биедээ итгэх тэр орон зайг нөгөө цаг хугацааг нь өгсний дараа бие-биедээ итгэх юм бол цаашдаа тиймэрхүү үйлдэл бас гарахгүй байж болдог. Тэгэхээр хүзэр яг юу гэж надад зөвлөд байна вэ гэхээр энэ харилцаан дээр жоохон хүлээгээд харцнаад үзэхэд гэмгүй. Ер нь тийх хэрэгтэй, боломж олгох хэрэгтэй гэж харагдаад байна л да. Аартай ч гэсэндээ үнэхээр тэгээд болохгүй бүтггүй салъя гэж болохгүй болгоныг хараад ингээд хэцүү санагдаад байгаа бол та хэд маань бас жоохон цаг хугацаа өгөөд харцнаад тэр хүн бие-биедээ итгэх тэр орон зайг нь өгөх хэрэгтэй байна. За 1-р группийнхнийхээ хамтрагчийг хэлүүлж байгаа үг нь. За та хоёр маань жоохон муудалцсан ч юм уу холбоогүй байгаа. Нэг бол ингээд хийн тэгээд уурахгүй ярихгүй байгаа бол би ч хамтрагчийн нь хэлүүлж байгаа үг нь юу юм бэ гэхээр за би чиний хажууд байхаараа бүр ингээд дондчдгоо, чамтай байхаараа ингээд дондчдгоо гэж харагдчих байна. Дээрээс нь би чамтай хөгжмөр ингээд харилцаж байна гэдэг чинь тэгэхээр та хоёрын маань дотор дунд ингээд нэг сонсох туртай хамтдаа сонссон ч юм уу тийм хөгжим байгаа бол тэрийг ингээд сонсохоор яалтчгүй ингээд өөрөө санагддаг те хамтрагчд нь. За би чамтай холбоо барихаас айж юм. Тэгэхээр бас та хоёр маань холбоогүй байгаад байж магадгүй байна. Таныг уурлахаас таныг энэ хамтрагчтай одоо жоохон муухай хандхаас айгаад байгаа юм шиг тийм мессеж орж ирж байна. За тэгээд ирээдүгээ үзүүлъя. Ирээдүйд энэ харилцаа яг хаашаа чиглэх вэ гэж үнэхээр үзхийг хүсэх юм бол доор байгаа Instagram болон Facebook-оор холбогдоод
хувийн уншлага авч болно. Хувийн уншлага маань илүү танд тохирсон та хоёрын яг та хоёр дээр тулсан хувийн уншлага явагддаг учраас хувийн уншлага хийгдэж байгаа. Хувийн уншлага маань 22,000. Бүгдэнд нь баярлалаа. За 2 дугаар группийн уншлагт орцгоё. 2 дугаар группийн эхнийхээ эхлээд юутай ч энерги шалгалтыг хийгээд үзчихье. За 2 дугаар группийнхаагаа энергийн шалгалтыг хийгээд үзсэн чинь үнэхээр хэцүү байна. Та хэд маань бүр төгсгөлийн томнуудад гарч ирээд байгаа. Тэгтээ аз жаргалтай нэг нь маш хэцүү зовсон шаналсантай. За ер нь сүүлийн үед та хэд маань үнэхээр хүнд хэцүү байгаа. Амьдрал нь жоохон болж бүтггүй асуудлууд маш их гарч ирсэн байгаа харагдаж байна. Энэ нь болохоор харилцаан дээр төгөлгүй харилцаан дээр гарч ирээд байна. Хүн хоорондын харилцаан дээр гарч ирж байна. Санхүүгийн байдал дээр бол уг нь тогтвортой шинэ зүйлс одоо бас амьдралд нь орж ирэх гээд байгаа шинэ боломж, шинэ үүд хаалга нээгдэж байгаа гэж харагдаж байна. За 10-ын зоос гараад ирсэн байна. Тэгэхээр бас санхүү дээр нилээ дэжгүй гэж харагдаж шүү. Гэхдээ хүн хоорондын харилцаа бол үнэхээр таныг зовоож байна. Үнэхээр энэ харилцаан дээр та хэд маань нэлийн цөхөрч байгаа, шаналж байгаа, шантарч байгаа. За уучлаад байхад ингээд таныг гомдоогоод байдаг, таныг ерөөсөө ойлгохгүй. Танд ингээд аз жаргал мэдрүүлж чадахгүй байгаа нэг харилцаанд байгаа учраас маш их цөхөрч, маш их стресстэй байна гэж харагдаад байна л та. За ингээд та хэдийн маань энергийн уншлагын шалгалт нь таарч байгаа юм бол цааш хэдүүл уншлагатаар орцгоогоорой. За та хэдийн маань харилцааны одоогийн нөхцөл байдал ямар байна вэ гэх юм бол та хоёр бол уг нь бие биедээ хайртай хоцоод гэж гарч байгаа байна. Яалтчгүй бас ингээд зүгээр нэг учирч агуутэй явж хагаад учирч агуу бие биетэйгээ ер нь нэлээ урт хугацааг туулсан хүмүүс байгаа болов ихийнх нь. Тэгээд энэ харилцаа нь болохоор шууд утгаараа заяа найнуудын харилцаа байж болно. Заяа найнууд за хэр төлийн харилцаа заяа найн гэхээсээ илүү яалтчгүй нэг хамтдаа туулах маш их зүйлс байгаа. Бас ингээд саад бартаатай нэлээ их сорилтуудтай харилцаа байгаа учраас энэ болохоор яалтчгүй хэр төлийн харилцаа байгаа харагдаж байна. За дээрэс нь ер нь бол ингээд бие биедээ сэтгэлтэй юу гэдэг юм бол сэтгэлтэй. Гэхдээ энэ харилцаан дээр ингээд бие биетэйгээ зөрчилдөөд байдаг, маргалдаад байдаг. Бие биедээ ингээд болохгүй үгсийг хэлчээд байдаг тий. Энэ нь магадгүй таны нөгөө хүн чинь ч юм уу эсвэл та өөрөө нэг талаас ингээд тэр хүнийг шархлуулах үгийг маш их хэлдэг, гомдгоор үгийг хэлдэг. Тэрнээс нь болоод энэ харилцаан дээр одоо ингээд бүр буурж өгмөр байгаа, цөхөрч байгаа. Үнэхээр энэ харилцаа за ингээд бүтэхгүй бол баг болиё гэсэн байдлаар хандаж байгаа. Ер нь л маш их стресстэй байгаа. Тэр байдлууд их харагдаж байна. 2 дугаар бүлгийнхний маань хувьд. Тэгээ яг энэ нөхцөл байдал яг яагаад үүсэж байна вэ гэхээр ер нь л хоорондоо маш их зөрчилдөж байгаа. Магадгүй та хэд маань одоо ингээд үерхэд энэ харилцааныг жил 5 сар 6 сараас дээш явж байгаа 2 жилээс дээш гарсан ч юм уу. Яг нэг бие биенийхээ дутагдaltaй талуудыг олж харж байгаа. Бие биенийхээ нөгөө нэг сайн сайхан өмнө нь хүн чинь нэг дуурлахаараа ингээд бүх зүйл нь сайхан байдаг тий. Тэгээ яг ингээд тэр багийн нүдний нөгөө нэг юу гэдэг юм уу? Маскыг гэдэг юм уу? Ингээд авахаар хамтдаа байгаа тэрхээр ингээд нөгөө хүний чинь дутагдaltaй талууд нь маш их гарч ирдэг. За жишээ нь ингээд жижиг сажиг зүйлстэй хоол идэхдээ нэг нь ингээл гараа авахгүй шууд ингээ гараар аваад иддэг ч юм уу. Иннээс болол ийм жижиг сажиг зүйлсээс болол маш их маргаа үсээд тэр нь ингээл үнэхээр зовоогоод байгаа гэж харагдаж байна. За энэ бол бүр жижиг жишээ шүү. Ер нь л дундын нэлээд зөрчилдөөнтэй байгаа харилцаа байгаа тийм. За харин 2 дугаар бүлгийнхээ хамтрагчтан та хэдэд яг хайртай юу, яг энэ харилцаа юу гэж бодож байна вэ?
За 2 дугаар бүлгийнхнийгээ ингээд аваад үзсэн чинь асуудал юунаас болоод байна вэ гэхээр та хоёрын хооронд маш их маргаан болж байгаа, зөрчилдөөн болж байгаа гэж харагдаж байна. Тэгээд энэ нэг хэрүүл маргаан, гомдол, харуулсал ийм зүйлс яагаад болоод байна вэ гэхээр харилцаан дээр 3 дахь читгээд байсан гэж харагдаж байна. Тэгэхээр та хоёрын маань хооронд яалтчгүй нэг гадны нөлөөтэй те таны хамтрагч чинь өөр хүнтэй ингээд харилцсан ч юм уу өөр хамтрагч хүнтэй ингээд холбоо тогтоосон байж болох гээд байна. Эсвэл яг уу ингээд бас гадны өөр хүмүүс ингээд янз янз юм ярьдаг те таны талаар болж бүтгүй оо энэ бол ингэсэн тэгсэн ингээд явж байдаг эмэгтэй ингээд явж байдаг эрэгтэй баарнд явж байсан тэгжсэн ч юм уу гэр бүлийнх нь эсвэл найз нөхөд нь эргэн тойрных нь хүмүүс ингээд та хоёрын харилцаан дээр нэлээ их оролцоод байдаг. Тэр болгоноос болоод ингээд та хоёрын хооронд хил ам зөрчилдөөн үүсгээд байдаг, хэрүүл ам үүсгээд байдаг. Яалтчгүй та хоёр маань та хоёрын хоорондын асуудал гэхээсээ илүүтэйгээр 3 дахь хүний нөлөө байна. Гадны нөлөөтэйгээр та хоёрын хооронд маш их маргаан үүссэн гэж харагдаж байна. За тэгээд энэс болоод та хэд маань ер нь бол энэ хүнээс ингээд за салий болий гэсэн шийдвэрийг гаргаж байгаа харагдаж байна. Тэгэхээр хамтрагч нь яалтчгүй өөр хүнтэй харилцсан ч юм уу уулзсан тийм зүйл байгаа байл л та. Байгаад байна л гэж харагдаж байна. За тэгээд та хэд маань ер нь энэ харилцааг болий дуусгах шийдвэрийг гаргасан гэж харагдаж байна. Тэгээд энэ нь та хэдд маань бас маш том цохилт, маш том өөрчлөлт болсон. Одоо тэгэхээр та хэдд яг яагаад юм бэ вэ гэхээр маш их сөрөг зүйлс бодогдоод сөрөг зүйлс энэ харилцаан дээр ерөөс стресстэй байгаа хэрнээл харилцаагаа авч үлдчихмээр бас харилцаагаа дахиад шинээр эхэлжмээр та хэдийн маань хамтрагчид одоо ингээд уучлалт гуйх ч юм уу эсвэл үнэхээр буцаад аз жаргалтай болох боломж байгаа бол тэр болгоныг бас боломжийг олгохыг хүсэж байна гэж харагдаж байна. Яг ингээд дуусгачмаар байгаа хэрнээ дуусгаж чадахгүй байгаа энерги байгаад байна. За хэдүүл одоо 2 дугаар бүлгийн өгч зөвлөмж зөвлөгөө юу байна харцгаая. За та хэд маань өгч байгаа зөвлөмж зөвлөгөө гээд үзсэн чинь за сөрөг бодлуудаа маш их автаж байна. Сөрөг бодлууд за альва зүйлийг хитрхи байгаагаас нь томор ингэж хүлээж авах ч юм уу те сүргээр хүлээж авах. За магадгүй ингээд хамтрагч нэг хүнтэй чаталсан байж болно. Нэг хүний зурган доор зүрх тарцсан байж болно те. Тэглээгээд бүр энийг ингээ бүр амар томоор хараад бодтойос нь бүр хит томруулж хараад байгаа. Эсвэл зүгээр ингээд нэг удаагийн алдаа байсан. За мэдгүй санаандгүй ингээд нэг хүнтэй цуг хоолнд орсон ч юм уу те ямар нэгэн тийм жижиг зүйлс байгаа бол та хэд маань ингээд хитрхи ургуулж томоор бодоод бүр нууц амраг хамтран амьдрагч инээдрээ гэж бодоод байж болзошгүй юм байна. Тийм болохоор бас жоохон аливаа зүйл дээр бодтой хандаад энэ хит сөрөг бодлоосоо ангижрах хэрэгтэй. Дээрэс нь та хэд маань ялцчгүй гэж байгаа зүйл ингээд тэгвэл харилцаагаа шинээр эхлэе гэж харагдаж байна л та. Энэ харилцааг дуусгахаас илүү энэ харилцааг шинээр эхэл тэгээ бас одоогоо биш ирээдүгөө хар гинэ. Шийдвэр гаргахтаа одоодоо биш ирээдүйд илүү харж за энэ хүнтэй байвал битүүр яах блэ? Битүүр ирээдүй ямар байх блэ гэсэн тэр ирээдүгийн бодож шийдвэрийг гаргаж үйл хөдлөл авах хэрэгтэй байна гэж харагдаад байна. За Oracle картных нь мессеж болохоор за чи ингэж итгэх хэрэгтэй тэнд эерэг зүйл байгаа гэдэгт итгэх хэрэгтэй. Чи арай л тэр болгоныг олж хараагүй байна. Шинэ эхлэлийг те шинэ боломжийг, шинэ нөхцөл байдлыг чи олж хараагүй байна гэж харагдаж байна. Тэгэхээр яалтчгүй Oracle картны мессеж нь ч гэсэн юу авах хэрэгтэй, боддоор харах хэрэгтэй, ирээдүгээ харах хэрэгтэй, ирээдүг харж шийдвэрээ гаргах хэрэгтэй гэсэн мессежүүд тодорхой гарч ирлээ. За одоо та хэдийн маань хамтрагчдыг хэлүүлж байгаа үгс нь юу вэ гэдгсэн чинь би мэднэ би одоо шугамыг давсан гэдэг чинь те тэгэхээр ялцчгүй хамтрагч нь таны хийх ёсгүй зүйлийг хийсэн байна, таны гомдоцсон байна. Би одоо яг яв мэдэрч байгаа чамд хэлхийг хүсэж байна.
Чи бол надад хинээс ч илүү дотн ойртож ирсэн хүн. Чи миний одоо сэтгэлд хамгийн ойр хүн гэж хэлүүлжээ. За та хэд маань одоо тэгээд ирээдүйн талаар энэ харилцаа яг хаашаа чиглэх вэ? Яг энэ харилцааг дуусгах ёстой юу? Эсвэл ингээд цаашаа үргэлжлээд энэ харилцаа сайхан болж чадах уу гэсэн тодорхой мэдээллийг авахыг хүсэх юм бол доорх Instagram болон Facebook-оор холбогдоод надад хувийн уншлага хийлгэж болно. Яг хувийн уншлага гэж байна вэ гэх юм бол хувийн уншлага маань яг танд зориулагдаж хийдэг учраас иймэрхүү нарийн мэдээлэл дээр одоо ингээд нийтийн уншлага аваад тэрийг бас ингээд мөнгөөр авчих юм бол мөнгөөр аваад ингээд нийтийн уншлагад орохоор бас яг танд зориулагдсан мессеж нь хурж очихгүй. За дээрэс нь бас тэр чинь бас тодорхой хэмжээний мөнгөн дүн явж байгаа тийм болохоор би ингээд хүн болгонд зориулаад хувийн уншлага хийя гэж шийдсэн байгаа шүү. Бүгдэнд нь баярлалаа энэ хүртэл үзсэнд. 3 дугаар бүлийнхээ уншлагт орцгоо. 3 дугаар бүлийнхээ энерги шалгалт. Хийцгээч. За ингээд 3 дугаар бүлгийнхнийхээ энерги шалгалтыг хийж үзэх. 3 дугаар бүлгийнхний маань за талах хувь группийн талах хувь гэхээр харилцаа ерөөсөө л эхлээл удаагүй байж гад төгссөн гэж харагдаад байна. Яалтчгүй та хэд маань ингээд нэг харилцаанд орсон ч нөгөө харилцаанд гинт ингээд хамтрагч нь холбоо тасалсан ч юм уу та хэдтэй харилцаан болцсон. Тэгээд энд нь болохоор та хэд маань маш их эргэлзэж байгаа гэж харагдаж байна. За яад ингэж вэ? Яад намайг блоклж байгаа эсвэл яад надтай харилцаан болчихвоо ч юм уу тийм зүйлсийг маш их бодож байгаа гэж харагдаж байна. За тэгэхээр 3 дугаар бүлгийн дээр маань яалтчгүй нэг тийм маш гомдолтой маш их шархлуулж тэгээд буусан харилцаа байгаад байна гэж харагдлаа. Гэхдээ дийлэнх нь болохоор дөнгөж эхлээд төгссөн харилцаа байгаа бол нөгөө бүлгийнхэн маань бас ингээд удцан эхлээд on off за цаалж нэрээр явдаг харилцаа байх өндөр магадлалтай байна. За ийм байгаа бол та эдгээр маань энерги шалгалтын дээр нийцж байгаа бол за тэгээд энэ дээр маань 3 дугаар бүлгийн дээр маань агарын ордыг харагдаж байна. Тэгэхээр ихэр хомогч инлүүрийн ордтой хүмүүс нэлээд байх шиг байна. За ялцчгүй хайр сэтгэлийн одоогийн нөхцөл байдлыг харахад бас харагдаж байна. Энерги шалгалттай энэ дээр тэгэхээр ялцчгүй хүн хоорондын харилцаан дээр та маань нэлээд том асуудал үүсэн. Тэгэхээр энерги шалгалтын дээр энэ ч гэсэн тэр мессеж нь илүү тодор гарч ирж байгаа зүйл байна. Тэгэхээр харилцаа нь эхлээд жоохон шийдвэртэй. За энэ болохоор ингээд баг амьдран суун хуйлаа өрн ингээд ирээдүйдээ хамт байна гэсэн нэлээ ийм зүйлсийг хамтдаа яриад төлөвлөөд ирээдүйн шийдэж явж байсан чинь гинтэл ингээд харилцаа холбоогүй товлол ингээд дундуураа хан босгоод ч юм уу нэг бол ингээд зүгээр блоклоод алга болцсон. Харилцаа нэг сайхан ингээд харилцаан дээр танай хамтрагч чинь эсвэл хамтрагч чинь за ер нь хамтрагч нь ингээл айгуу сайхан байгаа л би чамтай амьдран би чамтай стай тэгнэ ингээд хойлоо өөр хүүхдтэй болно хойлоо үерхий хойлоо тэгээ ингээд том зүйлсийг ингээд шийдвэрүүдийг гаргаад хараад явчихсан. За магадгүй ингээд шууд найз нөхдөдөө аваачаа танилцуулсан ч юм уу те эсвэл гэр бүлийнхэн дээр очиод танилцуулаад манай найз охин энэ хүн бол манай найз залуу ч юм уу тэгэж байсныгаа л гинт ингээд та хэдийг маань яг тодорхой шалтгаангүйгээр ингээд блоклцсон. Ер нь ингээд харилцаан дээрс гараа авсан нэг бол огт тантай ингээд холбогдохоон болцсон эсвэл тантай огт харилцаан болоод ярилцгаан болоод ингээд гадаад явсан ч юм уу нэг тийш явсан нэг бол ингээд блоклцсон ийм зүйл харагдаад байна. Тэрнээс болоод ингээд та айд маань маш их шархалсан. Сэтгэлээр унж байгаа, сэтгэлээр шархалж байгаа зүйлс харагдаад байна. За тэгэхээр цаашаа үзгэрүүлээд үзгээр яг шалтгаан гарч ирэх байх. Ихний маань гарч ирэх гээд байна. Тэгэхээр авчи.
За яалтчгүй 3 дугаар бүлгийнхний маань хамтрагчдын хувьд гэхээр энэ хүн бол гадаад явах талаар шийдсэн хүн байна. Гадаад явах эсвэл Монголоос ерөөсөө өөр дэшийн зайнаа ямар ч тач танаас ингээд тоол зайд амьдрахаар шийдээд, амьдарч ажиллахаар шийдээд энэ нь танд угаасаа таалагдахгүй байгаа. Тэгээд та хоёр маань энэ холбоо харилцаанд энэ нь болохоор та хоёрын маань хайр дурлалт энэ хүмүүс орны харилцаанд нэлээд том өөрчлөлт оруулсан. Бас ингээд ер нь ингээд ан цав үсгсэн ч юм уу те энэ харилцааг ингээд жоохон урагшлуулахгүй гацаацсан гэж харагдаж байна. Тэгэхээр яалтчгүй хамтрагчийн хувьд болохоор мөнгө санхүүгээ сонгосон өөрийнхөө ажил, карьер, амьдрал мөнгө сонгоод тэр шийдвэр нь ерөөсөө танд огт таалагдаагүй гэж харагдаж байна. Энэ нь бол танд угаасаа хүлээн зөвшөөрөхөд за тэгээд энэ шийдвэрийн дахад хэцүү байгаа. Та магадгүй ингээд энэ хүний гадаад явахгүй, энэ хүн надаас холдохгүй хамтдаа байна гэж ярьж байсан хэрнээгээд ингээд өөрт нь маш том боломж гараад ирэхээр те ажил санал гараад ирэнгүүт эсвэл танд магадгүй хэлээгүй ингээд хөөцөлдөж байгаад гадаад явсан ч байж болно. Тэгээд энэ нь танд яалтчгүй том цохилт болж байгаа гэж харагдаад байна. Гэхдээ таны хамтрагчийн хувьд бол ерөөсөө хайр дурлал гэхээсээ илүүтэйгээр энэ хүн бол одоогийн байдлаар бол ажил, карьер, мөнгө, санхүүг ялтчгүй сонгосон байна. Энэ дээрээ маш том шийдвэр гаргасан байгаа харагдаж байна. За 3 дугаар бүлгийнхний маань яг өөрсдийнх нь та бүхний маань хувьд ямар байна вэ гэхээр та хэд маань бол эндээс болоод маш их стресстэй байгаа. Ер нь энэ хамтрагчийн гаргасан шийдвэрээс болоод маш их стресстэй байгаа, маш их шаналж байгаа. За тэгээд ер нь л ингээд шөнө унтаж чадахгүй юм шиг байгаа. Ер нь ихэнх нь за нэлээ бүлэг хүмүүсийн маань дийлэх хувийн ч юм уу те ер нь ингээд нойрны асуудалтай болцсон унтаж чадахгүй байгаа. Энэ харилцаанаас болвол энэ харилцаагаа ботхоор л ер нь их цөхөрмөр ингээ гомдмоор таны нуруунд дээр маш их ачаа үүрсэн юм шиг тийм мэдрэмжтэй байгаад ганцаардаад гинт ингээ сайхан байж байгаа харилцаа нураад унтсан чи ер нь маш их ганцаардлыг мэдэрч байгаа гэж харагдаж байна. Өнгөрсөн хугацаанд та энэ харилцаан дээр маш их итгээд за хамтрагчтайгаа ярьсан зүйлс болгонд нэгтгээд хүлээгээд ингээд найдаж явж байсан чинь тэр бүхний хэлсэн болгоно худлаа болж таарсан тэр бүхэн энэ харилцаан дээр тодорхой шийдвэртэй байж чадаагүй, таныг сонгож чадаагүй, хайр дурлал сонгож чадаагүй, харин эсрэгээрээ ажил, мөнгө, санхүү гэдээ ингээд сонгоо явцсан болохоор ялцчгүй та хэд маань энэнд гомдсон, шаналцсан. За дээрэс нь ингээд маш их ганцаардсан ер нь ингээд энэ нөхцөл байдлаас гарахад жоохон хүнд байна гэж харагдаж байна. Тэгээд дийлэх хүмүүсийн маань хувьд гэр бүл нь маш их дэмжлэг болж байгаа та хэдийн маань хувьд. За гэр бүл нь та хэдийн маань сэтгэл зүгээр дэмждэг ч юм уу эсвэл хамт байгаад ингээд урам өгөөд яалтчгүй хамтдаа ингээд байж байгаа нь гэр бүллийгээ байгаа болохоор та хэдийн маань бас арай төхөмтэй тийм байна гэж харагдаж байна. Одоогор бол яг ингээд харилцаан дээр яг ч учраа болохгүй байгаа энэ харилцаа бол угаасаа үнэхээр та энэ харилцаан дээрээс маш их гомдсон зөвхөрсөн харагдлаа. За хэдүүл одоо та хэд дүүж байгаа зөвлөмж зөвлөгөөг нь авъя. За сахиусуудын зөвлөмж зөвлөгөөг авахад харин сахиусууд нь та хэдд маань маш сайхан зөвлөмжийг зөвлөгөөг өгч юм. Тэгэхээр юу гэж өгч яана гэхээр за Oracle card-ын мессеж бас авч явж гисэн. Та хэд бол үнэндээ яг сэтгэл дотроо ингээд гэх юм бол та яаж ерөнхий байдлаар ингээд тэгэхээр гадаад үзмжээрэн ч гэсэн маш үзэсгэлэнтэй, дээрэс нь аз жаргалтай, хөөрхөн, цоглог, өөдрөг яг тийм нэг мишээж байгаа нар шиг тийм үзэсгэлэнтэй сайхан эмэгтэйчүүд ээ.
Тэгээд та хэдд маань бас байхгүй зүйлс байдаггүй. Хорвоо ертөнцөөс та хэдд бэлэг болгож өгсөн зүйл чинь маш сайхан сэтгэл, маш сайхан гоо үзэсгэлэн энэ байгаа зүйлс чинь те. Тийм болохоор одоо ингээд сөрөг байдалтай автаад суух цаг нь биш ээ. Та хэдд бол хажууд нь дэмжих гэр бүл байгаа, найз нөхөд байгаа. Та хэдийг хамгийн их хайрладаг гэр бүл байгаа. Тийм болохоор гэр бүлээ бодох хэрэгтэй. Дээрэс нь өөрийнхөө нөгөө нэг дотоодын өөрийгөө үзэсгэлэнтэй гэдгийг мэдрэх хэрэгтэй. Өөрийгөө яг хэн бэ? Чи яг хэн юм бэ? Дотооддоо. За жишээ нь номоо чи яг дотооддоо хэн юм бэ тий? Өмнө нь чи ямар хүн байлаа? Ямар гоё өөдрөг инээд алдсан, инээсэн тийм бишээс нь наршиг хүн байлаа. Тэр болгоно эргэн санаад амьдралыг шинээр эхлэхэд юусоо ороодохгүй. Амьдралыг шинээр эхлэх хэрэгтэй. Нэг хуудас хаагдахад нөгөө хуудас нэгддэг гэдэг шиг цоошин дээр эхлэх хэрэгтэй гэж харагдаад байна. Тэгэхээр та хэдийн маань эргэн тойронд танд юусоо л бүх зүйл байгаа. Та энийг босч чадахгүй, энийг давж чадахгүй биш, танд хийх ёстой зүйлс байна. Та хэдийн дэмжиж байгаа гэр бүлчин байна. Та хэдийг хань бараа болоод түшээ явж байгаа гэр бүл байгаа. Та тийм хинээс ч тутахгүй гоо үзэсгэлэн байгаа. Хинээс тутахгүй ирч хүч тэр болгоныг бурхан өгсөн байгаа тийм болохоор юусаа ингэж гуйнаад гутраад шүн унтаж чадахгүй энэ байдлаасаа яаралтай гарах хэрэгтэй. Энэ бол та хэд хүсэх юм бол гарч чаднаа. Энэ стресс, энэ хэцүү байдлаас гарч чаднаа гэж харагдаад байна л да. За Oracle card-ийн мессеж гэдгсэн чинь за шийдвэрийг гаргаа, өөрөөсөө асуу. Шийдвэрийг үнэхээр гарга тэгээд өөрөөсөө асуу. Тэгээ өөрөөсөө асуу гэхээр дотоодоос яг энэ харилцаа ямар байсан бэ? Энэ хүн өөртөө чи яг шудраг хандаж чадсан уу? Энэ харилцааг одоо ингэж цэглэх ёстой, яах ёстой. Тэр болгоныг бас яг гой ганцаараа байж байгаад өөртөөгөө ярилцаа, дотоодоо сонсоод тий. За тэгээд яг аль зам нь чамайг илүү нөгөө нэг амьдралыг чинь зоригтой илүү ойролтуулж байна. Тэр замаа ингээд олох хэрэгтэй. Тэр зам руугаа даавал яасан бэ? Тэр зам руу явбал яасан бэ гэсэн мессеж гарч ирж байна. Тэгээд энэ болгоноос ингээд за яг өөрийнхөө зорилгыг тодорхойлох хэрэгтэй. Тэгээд өөрөөсөө асуух хэрэгтэй. Өөрийнхөө шийдвэрийг гаргах хэрэгтэй. Тэгээд яг аль зам нь чамайг энэ зорилгоос чинь холдуулж байна. Эсвэл аль зам нь илүү чамайг зорилго руу чинь ойртуулж байна. Тэр амьдралыг чинь тэрийгээ тэр зам руугаа явах хэрэгтэй гэж зөвлөгөө өгч байна. Тэгэхээр та хэд маань бас энэ болж байгаа зүйл процесс та хэд маань цаанаасаа болж байгаа зүйл явах хэрэгтэй. Зөв зам руу чинь чиглүүлж байгаа зүйлс байгаад байгаа харагдаа. За хэдүүлээ одоо та хэд маань хамтрагчдынхан мессеж за хамтрагчин хэдийгээр ингээд санхүү, мөнгө, ажил, карьер гэд хөөцөлтөд явсан ч гэсэндээ яалтчгүй та хэдий сэтгэлдээ юу гэдэг юм бол сэтгэлдээ гэж гарч ирж байна л да. Би чиний талаар бодохгүй байж чадахгүй нэ гэдэг чинь ерөөсө бодлоо зогсож чадахгүй байна. Үннийг олж мэдэх надад одоо маш их шархлуулсан, намайг одоо маш их өвтгсөн хүн гэж харагдаж байна. Тэгээ бас чи надад хамгийн их ордож ирсэн хүн гинэ. За одоо тэгээд та хэд маань энэ харилцааг ирээдүйд яах вэ? Ирээдүйд ингээд буцаад та хоёр нийлэх үү? Буцаад энэ харилцаас ирэх үү? Тийм эсвэл ингээд тэр чигтэн энэ харилцааны хүнд байдлаас хэрхэн гарах уу гэдэг бас зөвлөгөөг нь авч үзье. Тэгээд ирээдүйдээ яг та хоёр яг ямар шийдвэр гаргах ёстой бэ? Ингээд энэ хүнийг үнэхээр гомцсон чигээр явуулах ёстой юу? Эсвэл биетэйгээ ойлголцоод энэ харилцаа бас ирээдүйд нэлээд потенциал байна уу гэдгийг хоёрын уншлагаар харж өгөх болно. Үнэхээр мэдхийг хүссэн хүмүүс маань Instagram болон Facebook-оор холбогдоод хувийн уншлага авч өгөх болно. Яг хувийн уншлага гэж байна вэ гэхээр хувийн уншлага маань илүү яг тань дээр чиглэсэн байдаг учраас нийтийн уншлагаасаа илүү бодтой. Дээрээс нь та яг өөрийнхөө хүссэн асуултыг асууж болох утгаараа маш давуу талтай байгаа. За тэгээд энэ хүртэл миний бичлэгийг үзсэн бүгдэнд нь баярлалаа. Баяртай.